Миний мэрэгч сэтгүүлч би инженеэр ажиллаж амьдардаг нэг. Бидний цалин нэг ойролцоогоор 600 мянган төгрөгөөс 700 за заримдаа 800 мянган төгрөнд хэлбэлцдэг. Хаяа нэг халтуур зураг авалт орж ирээд бид нар тэргүүрээ нэг ганц нэг сая төгрөг олж арай жоох ахиу амьдрахыг хичээдэг. Юуг нь уух байгаа бод байдлын. Тэгээд хүнлэг болсон байртай болмоор байдаг, машинтай болмоор байдаг. За дээрээс нэмээд нэг өнөөдөр Улаанбаатар хот утааны гамшигт нэрвж байгаа энэ үеиг цуслангийн газартаа зундаа нэг очиод хөөгдөлтөй байлгацдаг. Үлдээ болохоор нэг утаанаас гараад хагас бүтэнсээр орчдөг юм газартаа болохыг хүслээ л дээ. Тэгээд газар авах гэж хөөцөлдөж үзсэн. За энэ шиг хэцүү, энэ шиг худлаа юм бол байдгүй. Ер нь бол ном журмаар нь хөөцөлдөж яваад газар авдаг монгол хүн байхгүй байх гэж дийл би үзсэн. Яг би өөрөө монгол хүн би эргэн учраас. Улаанбаатар одоо хотын топ байршлуудад төгсөн газар олголтууд бол бүгд авлигын сүлжээгээр олгогдсон. Яг зүгээр нөгөө зарим нэр бүхий альбом тушаалтнуудыг ярьдаг шүү дээ. Улаанбаатар хотын бүх газрыг зарад өнөөдөр улс төр хийх нэг хэмжээний мөнгийг босгож баячуудын тоонд орсон. Төрөөс төрсөн тэрбумтай болсон. Энэ бол зөвхөн газрын наймаа гэл маш олон мэдээллүүд бол өнгөрсөн хугацаанд гарсан. Одоо газрын наймаа чинь гэдэг юм уу? Одоо ингээд нэг тим юм бол ингээд яригдаал. Хотын практикийн хийсэн ажил гэдгийг бол одоо ганц бий биш. Бүх хэвлэл за энэ газрын маргаан, энэ газрын зөвшөөрлүүд, энийг дагсан одоо лоур булхайг битсэн бүх сэтгүүлчийн энийг хүндсэн байдаг. Миний гарын үсгээр зарагддаг юм гэсэн тийм ойлголттой байхгүй байхгүй юу? Маш энгийнээр тайлбарлахад тэр авилга авч байгаа хүмүүс ирээдүйд өөрийнхөө хүүхдүүдийн идэх талхыг өнөөдөр өөртөө авч идчихэж л гэсэн үг шүү дээ. Ер нь за хүн бүр өөрийнхөө ажлыг бүтээх үл хөдлөг хөрөнгө олж авахын тулд бусдад авилгал өгч болдгийн байна гэдэг ийм сэтгүү, ийм нөхцөл байдал сууж болохгүй гэдгийг ойлгож байгаа боловч бодит байдал дээр хүмүүс авилгал авч авилгалаар бизнесээ цэцгэлүүлсээр байгаа. Үүний нэг тод жишээ бол Улаанбаатар хотын иргэдийн нүдэн дээр байгаа зайсангийн газар олголттой холбоотой асуудал. Одоо нийслэлт хамгийн ойрхон байгаа цацтай газар бол Богдхан уул шүү дээ. Зайсан толгойд яг манай дахин цацтай газар нь хязгаарлалтын бүс дотор байгаа газар нь. Тэ төрийн өмчийн газар. Энэ Аз иргэдийн содо Сүхбаатарын талбайтай адилхан зэрэглэлтэй байна шүү. Жирийн иргэн 07-га газраан авч чадхаагүй дээрэс нь одоо бурхан бас нэгнийгэн оршуулах гээд ингээд энэ газрын мөнгөө төлөх юм чадваргүй юм байж хахад яхаараа тэр хүмүүс бүр дархан цаацтай газар хүртэл газар авчдаг юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр зайсан толгой орчимд одоо ямар зориултаар газар өгдөг вэ гэхээр 5 жил хүртэлх хугацаагаар зөвхөн ашиглах хэлбэрийн тэр дундаа тусгай зориултын буюу аялал жуулчлалын зориултаар газар олгодог. Хуулиараа бол гой гой заалтууд байдаг л да. Тэгээ хэрэгжилт нь өнөөдөр ямар байгаа гэдэг нь өнөөдрийн бидний энэ нүдэн дээр байгаа Улаанбаатар хот бол тод хариулт нь болох байх гэж бодож байна. Дархан цаазад газар нутаг дээр газар ашиглах зөвшөөрлийг салбар яамны өгдөгч нийслэлийн өмчийн харилцааны газар. Мэргэжлийн хяналтын газрууд барилга барих зөвшөөрлийг нь олгодог хуулийн цорхоогч тед сайн ашигладаг бололтой. Бас манай нөгөө хуулийн одоо зохицуулалтын дээр ингээд салбар дундын зохицуулалт маш муутай. Яагаад ямар албан тушаалтан үүрт ашиггүй байхад аялал жуулчлалын зөвлөлттэй газар дээр байшин барих зөвшөөрөл олгож байгаа вэ гэдэг чинь өөрөө сонио асуудахгүй. Газрын албанд ажилд орно гэдэг бол одоо аимшигтай том эрх мэдэл мөнгөжих, баяжих боломж. Зайсан толгой хиний толгой вэ? Ер нь бол 3 толгойтой болсон байгаа шүү дээ. Байгаль орчны яам өгж байгаа, дүүргүүд өгж байгаа, хот өгж байгаа. Туулголын иргэний дагуу барилга барих газрын зөвшөөрлийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас олгосон байна. Туулголын иргэд буюу бидний ард харагдж байгаа энэхүү барилга бол хууль бусаар баригдж байгаа гэсэн мэдээлэл бидэнд ирсэн юм. Манай яам бол хүмүүс зөвшөөрөл олгодоогүй, хууль бусаар үйл ажиллагаа явуулж байгаа гэж өнгөрсөн жилээс хойш ярьж байгаа. Ингээ иргэд туул руугаа орч чадхаа байсан. Ийм төвшөнд хүртэл нь ажилуулж байгаа тэр төрийн өндөр албан тушаалтнууд энэ зөвшөөрөл өгсөн хүмүүстэй бид бас хариуцлага ярих ёстой.
хаана очиж өгөх шунал юм бэ? Ямар өөдгүү зан юм бэ? Уг газар нь туулгалын эрэг хотын иргэдийн амралтаа өнгөрөөж амарч тухалдаг газар юм. Гэтэл тэр хавийн бургасыг үнцээр нь булгалж газрыг нь хашаалсан байрлалын ажил эхлүүлсэн юм. Улаан цай дахан цас газар байна гэж хац чинь орон сууц барай гэсэн зөвшөөрлөг бүтсэн. Хуулийн дагуу албан чөлөөлөх ажлыг хийнэ. Болохгүй бол би өөрөө газар дээр нөхцөл төр асуудлыг шийдвэрлэнэ. Энэ бол газар бол энэ арай л надад одоо дэндүү санагдаж байгаа, бүр ногшин санагдаж байгаа, зөв үрмээр санагдаж байгаа. Тэгээ яаж Монгол улсын иргэн газартаа болох юм те? Аа тэгээ шалгаж өөрсдөө ч гэсэн эрсэлт орж ийж тэр хэргийг шалгад юм билээ шүү дээ. Ер нь бол мөрдөгчнөр комиссарууд нь тэгэн байж ийж тэр хэргийг шил шодрог байсны ха төлөө дараагийн шатны байгууллагад шилжүүлсний ха төлөө өөрөө маш их дарамт амсдаг гэж бол дуулсан. Тэгээд тэрнийгээ тэрлээгээ дийл гараад ярих хэрэг тэр хүмүүс байхгүй. Тэгээд зориг гаргаад тэр хэргийг дэш нь шилжүүлсний дараагийн шатны байгууллагууд дөрч хэрэгсэхгүй болчихдаг ч юм уу, буцчихдаг ч юм уу, яг цорхоо байгаа учраас энэ албан тушаалын гэмт хэрэг авилга авсан этгээдүүд нь мултрах боломж байгаад байгаа юм уу? Ийм төр зэрэг харагдаад л байгаа нь. 89 хүнд эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж ихэлсэн боловч прокурорын газраас энэхүү одоо хэргийг огт хэрэгсэхгүй болгож дахин сөхөхөөргүй болгож дарсан гэдгийг ч бас төрөөмс байгууллагуудын хэлж байгаа юм аа. Манайхан ч болов уу хуулиараа бол бүх юм бүтэхэр стандартчлал завгчлцсан байж байгаа. Мэдээж хууль ч өөрөө тийм байдаг. Энийг хуулийн бүтээхгүй удаашруулах замаар давилгал аваад байгаа. Янз нэг шалтгаан тоочлол тийм бичиг ийм бичиг аваад байгаа. А гэхдээ давилгын өчнөг нөгөө бичгүүд ямар ч хэрэггүй болчих өрдөг хэрэгтэй. Хан уул дүүргийн иргэн тойрон сэтгүүлчийн ажлын шугамар нэвтрүүлэг хийж төрийн байгууллагын гарсан захирам шийдвэрүүдийг харах гэм боломж олцсон. Тэн дээр л би өстө үнэхээр эрүүгэн мултартал гайхсан. Нэг хүн дээр 200, 300 га, 500 га бүр уулын оройг хөтөл богдуулын уулын оройг зарим нэг нь бүр богдуулыг тэр чигт нь хашаад баруун зүүн талаар нь хашаад авчихсан гэд. За газрын үнийг асуугаар хідэн тэр бумаар газрууд хэмжигдэж байгаа. Тэгээд дандаа одоо нэр нөлөө бүхий хүмүүсийн нэр дээр буюу улс төрчдийн нэр дээр. Би газрын төлөөх дайны галын шугамн дээр зогсож байна. За би бол 2011 онд Мантуушийн Мапан ийм сэтгүүлчийн нэрэн сурвалжлагыг хийсэн. Тэгээ би яагаад Мантуушийн Мапан гэж онцлсан гэхээр энэний манлайлагч нь Мантууш гэж компани байсан. Мантууш нэрээрээ барьсан нь ч байна. А өөр зүгээр одоо жижиг охин компаниудаа ч энэ эрхийг авч өгөөд ингээд одоо байшин хорооллуудыг ийм барьсан ийм байдаг юм байна лээ. Монгол улс иргэн болгондоо газар үнгүй өмчлөө дахад 3 сая иргэнд бүр нэг хүнд бараг 30,000 га газар өгөх боломжийн талбайтай мөртлөөсөө л одоохон газар зарсан хэвэрийн хэдэн сая нүгэ хамгийн амтхан газар 7 сая төгрөг хэдэн сая төгрөгийн хэмжигдсэн хэвэрэл байгаад байгаа. Ер нь бол манай төрийн байгууллага засаг дарга одоо иргэдийн хурлын иргэдийн нийтийн хурлынхан аймгийнхан дүүргийнхан сумынхан бүр хавтгаагаараа ичи зовхо болцсон байлээ. Чи ийм дэми хэрэггүй юм битгий хийгээд ээ. Ийм дэми балай юм бичиж явж байхын оронд газраа товолцоод авах гээд байгаа газраа аваач тээ гэж. Ингиж доромжилж исэн газрын дарга байсан. Мэдээж авилга гэдэг юм чинь нүдний ил байгаад тэр авилгын мэдээлэл гэдэг чинь олоод авчих хамгийн амархан зүйл биш байхгүй юу? Энийний төлөө олон эрсдлийг туулаад тэр сэтгүүлч хүн явна гэдэг бол бас өөрт их эрсдэлтэй дарамт шахалтанд ордог. Тэгэл яг уу нөгөө араас уц муцсны дугаар хаанаас ч авдгийн залгадаг л байсан л та. Араас ч эзэнгүү тоосох ч гинөө чулууч гинөө шидэнлэгэн. Ийм дарамт юм бас ордог юм бэ нэлэ. Тэгэхээр ил тод байдал их чухал гэж юу бодож байна. За хэрэв хүний биед хор тавдар байгаа бол үсэрхийлж ямбаа нэгэн эд эрэхтэнд итгэхэд нөлөөлдөг бол яг үнтэй адилхан өнөөдөр авилгал бол таны хүнлэнгийн хорт авдар. Бид нар авилгал нэх хулгамд нь зарах хийдэг. Хүн болгон зарахч болох хэрэгтэй. Авилгалын төлөө зарах. Тэ авгаа өхний гэр бүлийн одоо эхнэр нөхрөө шүүхт нөхөр нөхрийн шүүхтдэг биш. Энэ төрийн
системийг ажиллуулахгүй авилга хийсэ заргалдах. Бусад заргуудаа хийд энэ зарга руу орох гэдэг. Авилга бол ирээдүйд хэзээ нэгэн цагт устна. Гэхдээ өнөөдөр устгах шаардлага Монголд байгаа авилгаар хөрөнгөжсөн авилгалаар бий болсон төрийн мөнгийг авилгалд ашигладаг энэ нөхцөл байдлыг өнөөдөр устгах шаардлага өнөөдөр байгаа учраас өнөөдөр энэ авилгаас ангид байхын төлөө хэвлэл мэдээллийн байгууллага, авилгын засаг газар дээрээс нь иргэн бүрийн үүрэг оролцоо чухал байна. Ингэснээр бид хэдхэн жилийн дараа авилахгүй нийгмийг бүтээж чадна гэж итгэж байна.